үзээ. Тэгээ сайн байцгаана уу ингэдэг мэрлэнэр гэдэрлэхээр өнөөдрийн бэлгэр хөтөллөө та бүхний хүсэн хүлээсэн тоглоомуудын нэгийг тоглох гэж байна. Тийм ээ, энэ тоглоом бол The Fortnite. Тэгээд би өнөөдөр ганцаараа тоглохгүй. Өнөөдөр хөтөллөө Мафиасатай тоглох болно. Мандуул. Яа. За тэгээд би ерөөсөө Fortnite-ээр амар суугаа шүү дээ. Та бүхэн намайг битээ муулаарай гэж хүсэх байна. Хоёлаа суугаа. Тэгээд хоёлаа суугаа. Тэгээд ерөөсөө өчигдөр би одоо өчигдөр арай татал тоглож эхэлж байгаа. За тэгээд зур шууд ready. Ой, булими. Тэ эхний тоглолтод ороод ирсэн байна. За тэлэр ойл одоо хойлоо. За битүүр бол тэтэлтээ бас 2-3 алтан тодорхой гэж. Тэгээд ч ялж байгаагүй. За энэ дэр бууч, энэ дэр бууч. Наад руу гав. За ялтын төлөө. Бууцгаа ялтын төлөө. За наад руу гав. Бууц, наад руу гав. Бууц. Бууц газар дээр гав. Бууц. Дүм брипм. Чи бууч юм уу? Өчи яаж юм амир гоё буудаг юм таас юм бэ гэж. Би билгэсэн Fortnite. Чи хитрхи сайн дуурч ирэв. Чи би яг цаацнаа чи хучаа юм заа авчи гэдэгсэн. Хоцоо юм түр. Окей, хитрлээ осно гайгу буу олцох шиг боллоо. Наа гайгу буу олцох шиг боллоо. Тойргэс нилэн хол. За нилэж тайшин. Нилэн чашин би бас. Чи фамас биш дах юм уу? Надаа фамас байгаа. Тэр сумын авч. За хойлоо зүрн тойр хурга юу гэдэв? 2. За. Окей, за. Би боц шүү. Би боц. Артас явчна. Окей. За тэгээ би тойр угаса Fortnite та хоёлаа мó. Сайн болно даа уус. Сайн болно даа уус. За модыг аваатах. За нэг 100 мод толчоор оч. Зү. Чинь уулан дээр гараа мод авахгүй байсан бэ? 78 хүн үлдсэн байна. Эй машин олоод унах юмсан. Машин нэг ундаг юм унаад. Тэгээд зав тэгээд машин 2 ширхэг машин унд юм аа. Тэгээд нөгөө нэг бөмбөг унд яваас нэг бөмбөг. Come here. Bro. Энэ халавины юм аа гаргадгүй юм бах тав. Алимын бараг дууссан бодлоо. Special бараг дууссан юм шүү. Эртээ тэгээд гаргадгүй юм бах та. Special-ийн хэмиг. Зэ. Воо. За энэ бол ямар ч хөө алга байна. За 270 моттой болсон. Дэндэрэндэрэндэрэ. За энэ байшин л орно. Minecraft дээр ажиллах юм бол зөв pickaxe-аар мод хийчихдээ нац юм. За сах уулыг сах. Fortnite. Chest. Оо яа. Chest дугарж ийн энд. Чарон хатдаг чи баг 58 хүн гэсэн. Хоо чистнес гой юмла. Дахиад нэг чист гэсэн чи аагүй нөгөө өрөөнөөс юм. Юу вэ? Оо найс. Хинбэ тэртор. Хотлоо мэдж штэ хинбэ. Аа сонсох чист. Тимэр монголын шилдэлтэй. Ай сонсох чист гэж. Чиний дээд давхар чи чист гэсэн бай. Оо гот. Оо. Хөөлө чи юу? Юу юм? Оо чи бүр тэр хол аа мó. Би саний байж дэр чи.
Ирээч чи нааш. Оо энд нэг хүн өгцөн мэт энд нэг хүн байна да. Хүн байна да энд нэг хүн. Энд нэг хүн байна да. Сайн юм хаш явсан байж болох уу энд? Оо оо сайн юм хаш явсан юм байж болох ба. Чи орхицсан юм чи? Rocket launch. Би орхицсан шүү. Ах нь юм хожаа юм тоодг юм аа. Зөв тойрлого орчихъя. Чи ямар хойно явж гэнэ? Чи ямар хойно явж гэнэ? Хойлол шиг ингэж салж явдаг байдаг бол Fortnite. Нэг үе бодолоос Fortnite арай гайгүй тоглодог болчиход байгаа юм аа. Би бол одоо анх бүр юу хийж чаддаг байл шин. Одоо нэг юма барьж сурчгүйч босч чадахгүй. За орой болсон. Аа нэг хүн харсан шүү. 325 дээр гүүрэн дэр байна. Бодоод байна. Хэзээ ч анахгүй мөртлөө би бодоод байгаа. Наад одоо энэ гүүрэн дэр байгаа да. 320-20-20-30-ын хооронд л байж та би снайпер болчихлоо. Гүрнэс баг унтсан махад байгаа чи намайг хараад. Тэг би бол н харагдахаар үл бодсон да. За бой нэшр бой. Гүр л байгаа бой. Оо харсан шүү. Яа энэ снайпертэй наа үгүй ээ. Арай өөр бод. Хөө хаачих чив. Оо арай. За би алч. Оо яаж байгаа юм бэ? Би зүгт оо яач байгаа юм тэгээд. Яаж зүгээр. Одоо ингэж яагаад. Эмэр цаавал чи яагаад сайн миний хэлийг авч байгаа юм бэ? Би тэгтээ амар унж байгаад бодсон юм аа. Окей. Оо наач миний медик. Ой бүл то явцсан байна хөө. Огасаа явцсан байна. Наач снайпер аа шүү. Энд. Дандар нүгөөдөөс өлч. Дэн. Хойлоо машин олоод унаад үзүүлчих юмсан. Хүнөө. Аа энэ дуудаж чээ. Энд хүн байна. Хүү туслаарай. Туслаарай. Please. Туслаарай. Please би хүлээ. Наад бол чи намайг олцсон намайг ёо би яг хүлээ туслаарай. Oh my god. Bro. Нэг нь онцо. Суу. Арм суу болсон. Oh my god би нокчлоо. Оо юу? Би нокрцсан, би нокрцсан. Help me bro. За чатэшүү. Яа да. Чи нэг хүний нокрцсан юм уу? Нокрлоогүй. Хаар бол энэ 100-г хассан. Оо дээр ирсэн байна ой. Юу вэ? Дахиад. Яа, чи. Уул нэг нь бараг үхэхэр үсэ сая. Яй. За, сая арахгүй сайн хүмүүс юм байна уу? За, дараагийн тоглолтод ороод ирлээ. Одоо бид хоёр зомбитэй. Юу нэр бон энэ вэ? Энэ. Эртнэс тэмдэглэлч нэг. Дан дара дан дара дэ. Йоо, за одоо чинь аим өрс. Аваа зөвлөссөн. Мапн дээр буусан. Йоо, баахан зам минут гараад ирлээ шүү дээ, зомби нүүн. Where's item нэг хэсэг аа нэг item. Одоо тэнд нэг item байна гэсэн чи. Амар олон юмных нь энд юм байт юм би юм. God.
Ёо, хэний гараа ёо. За хүн авто үнэ бэлдв шүү. Туслаарай, туслаарай. Ёо, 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 ёо. За нострооре, острос, остроре, остроре. Аа, итэр бол уснаас бол нэрээ. Ус. Тэ мөгөтө. Тэ зөв хойл өөр айтам гэж сайх хэрэгтэй байна. А та тэнд их чест биш. Энэ нэг чест үү та. Эй, чил, чил, хөө, чил. Яа, ихтэй нэг үс хил татгал тусаа. Зомбис лээ. Зомбис оо. Өрд насанда хүн байсан юм ба. Бэх чич одоо хар мянган юм уу дээр хүлэг. За, яв яв. Salty Springs руу явчих. Йоо, йоо, буудлаа. Дугуугсаа буудаж ин л та. Йоо. Oh my godness. Woo. Oh my god. Натру намайг харцгүй. Э, байж байгаа. Снайпертэй байсан шүү. Мэргэн боч байсан. Биштэн. Яа, ямар эвэр би. Oh my god. Коми, дата боо ахгүй гэхдээ яг би ч юм заахс үлч. Заахс. Дандр. За суучгой хойдо яв. За яв яв. Ямар ямар. Гэлцаач. Гэлцаач, гэлцаач. Гэлцаарай, гэлцаарай, гэлцаарай. Та жоо хөдөлгөөнт хөдөлгөөнт. Аа, зөв, аа, зөв. Би жоох арыг сатуулъя. Йоо, тэ хойло зур кино байж энэ дөө. Энэ бол зургийг авалтчих шиг. Яатагара, яатагара. Буудад энэ. За одоо зүүн тийш ирэх чинь. Ёо, буудаж байна. Oh my god. За, ашиг болтерслаа. Үе. Гэлцаач ирлээ. Тада төнт чи гарч, төнт чи гарч. Зох, зох, зох. Нэш наватаг наватаг намагдаг та тэр хоёрт дахиад тулъя. Надаа явааш буу байхгүй шүү дээ хичээ. Оо би ч ан буу гэнэш. Засч. Зэ. Тэн тэр ёо ёо ёо. Би бинэ гаалгалаа. За одоо саний хоёроос өшөөг авна. Хойл ерөөсө бөөм юу ч алгатай баг. Крэбийн тэнгисийн далайн дээр юм чи. Ээ, бурхам нь. Ээ, яа наа за тавьш цатаса. Ийм нэр. Яа гац чест ухуулах гэдэг юм бөхтэй юу таамаг. Йоо, шууд тавьсаа гэж хэлсэн шүү дээ. Йоо. Чи тохор за цэгээс очих учрах юм гэсэн чи. Комбын дээр ууштай гэж нэ. Ёо, энэ машинаас гинт зомби гараад ирэх юм бурхан минь. За, цаасан цаасан шүү дээ. Гүй, надаа надаа би жоохон загсч үзэдэх үү. Надаа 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 загс, надаа загс. Надаа загс. Хайцсан шүү дээ. Шээ, надаа уурга, уурга, уурга. Харин хайцсан хаач ч юм. Хаана? Дэмэм. А энд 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 бич агара. Энд байна. А за. Лэ дэ дэ дэ. Боломжтой тайм зүүн зүүн 5 авттай бүгнүүд олбол чиг. Хо, шатгаан. За надад авчих. Майс.
загас байна. Ач тайм нөхдөш тавч. Хей, гоё нэс. Хоп. Зөвхөн загасчлаад амьдрах юм уу? Тэг ёо, тэг. Челленж хийгээд. Оо, снайпер. Ёо! Зөвхөн. Ёо, зүр амир молчлоо шин. Үчлээд хий та. Баяр юм. Юу? Пистл. Дэн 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 дэн. Хойл ингээл загас загасчлаа л загасчлаа л энэ төр чих юм шиг баг. Би загас байна. Би ч одоо очлоо. Оо, дахиад снайпер. Дахиад снайпер. Сайныг хурд авчих ёо. Чи чи. Хойло тойрогтойгоо ойрхон байгаа юм. Би хэсэг мод зүгт болоод. Тэгээ. Болоороо явж байгаа тойрог л очив. За тэгээ. Бич жагараа хүлээж жагараа. Хүлээлтээ. За хойло заваа нэг энэ авцгаар яг зомбиг айлж байгаа. Яах уу? Яах уу? Харин яач яах уу? Бача бича. За тэгээ тэгээ зомби найзаар явах юм байна. Хойлыг нь үнэлэхгүй ч болоо шүү дээ. Оо чи ой. Ур цаашаа явчлаа шүү. Бас наадахаар явж шүү дээ. Мартсан байна шүү. Тарарантан тарараа тарарантан тарараа. Карибийн төгсөн долоон дээр юм чит. Бууд ч юм уу? Хоо айтэм боллоо. Шоткон байна шүү. Юу юу? Йоо! Оо чи үхлээ. Эле би наадахаас дээр итам уу бэнт. Оо та надад айтм авчих, айтм авчих. Наа чи юу вэ? Хөлөө вэж та. Би яагаад энэ үү? Бэжгэрэ бэжгэрэ энд нэг гоё юм байна. Болт акшн юу гэнэ? Надад армор өгч. Мэн энэ арморыг авчих, шилд нь авчих. Хоо. Оо оо тэр тэр тэр. Наа цав чи. Тэр тэр тэр. Гэл цараа. Гэлцара. Тэнэс дэс гэлцо гэлцо гэлцара. За суц ёо ёо. Яа. Ноо тэр гүгүү. Гэлц шууд шууд машин ёо шарууд ор. Ёо за амцсан шүү. Оо тэч ёо. Ёо. Ёо ёо. Тэр үнэ гатнаа. Силчин яа ирч, доор ирч. Окей, окей, битүүхөр, битүүхөр вэ чи? Яа би хэн хөхгөө. Оо my god! Оо! Юу гэдэг бүхлээ? Йоо! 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 Нагцсан би. Хоёлаа, хоёлаа. Йоо! Сайн нама эмрэ, атак шот ич. Йоо! Эрт тийм 7 даор байранд орлоо шин. Тэг яах вэ? Хойд шууд буух юм уу эсвэл? Засаа шууд буу. За шууд буу. Oh my god. Йоо шууд ошоо на фарт тийм ч авчихсан. Йоо би шууд чест олчлоо. Байна дээр өтер чи хүмбэн. Битээ дээр, битээ дээр, битээ битээ дээр. Дөрте хайс. Йоо йоо. Ой. Дай бич. Чихвэн ү чамта а? А чиш. Нэг дахиад нэг чест таан дуурад нь. Хоо нэг эйвж болцгүй. Авгу. Тяг. Дүрний дүр үтэй. Тав оттой нь нэг. Уус тав оттой дээ. Дөрв оттой нь. Дөрв оттой нь. Би чан боох уу? Шоткон олчлоо. Надаа шилд байна. Оо. Оо, бил.
Headshot хийсэн шин. За зөв хойлынхын нэр нь бол буусан зүг болж тэ тэгээд одоо тэгээд шууд буусан нь. Аа, шууд буусан бараг тойрог гарсан биз тээ. Хоёр тий. Пэста хүн үү? Хүн бууц чи. 67 60 70 60-аас 70-ын хооронд нэг хүн байна. Тэр хүн өгцөн мэт тэнд. Чи 67-ын дээр. За, очи очи очи. Ач хүн байгаа уу гэсэн. О май гад би шахагтчихлаа. За. Ин дээр амьсч. Нойс хо дараа спот чин. Бодод энэ. Ёй, зомби. Ёй, энэ дээд хор зуртал биш. О май гад, ямар амар цач ба. Борх юм гэж. Докт амч өдр. Өчиг чийстэй ухалтай уу? Би ч ямар ухчих юм болов уу гэж хэлсэн шүү дээ. Ал. Аа, би энийг нь ухсан шүү дээ. Энд дахиад нэг чийст биш. Тэнгэ миний бүх боо, бүх юм ногоон болов шүү. Энэ uncommon юм аа шүү. Тийм. Ёй. Фал дэмж аваад үхчихсэн шít. Ёй, яач ба? Ёй, яг зүрхээр явчихчих тийм. Зомби юу? Ёй. Зүгээр нэг аалт зөгсөн чи гээд зомби юу? Ёй, чим шид болгоцсон байж юм. Ёй. Ёй, снайпер уу? Тэ. Зайчаар энтэг чест. Ёй. Зомби. Ачуут миний ачуут. Ой. Би ч өхөрө. Оо, найс. Таад нэг хүн байх хэвчээ. За хоёрыг чи уур тавьчих. Оо, ичи нэг хүмэр байна. Хана хаана нэ? Оо. Ёй. Teamwork медаль. Таад нэг байх шиг байна. Тэр дахин гом бэлээ. О. Пичөөхөр, наш. Наш. Йоо, наш ямар амар юм бэ? Наа, сүнгүү болчихлоо. Жигэр бэ нэг чи снайпер татах. Yes, снайпер. Энэ сум мэдхтэй л байна л да. Яа хойло ийм амар хүн алчлаа. Хайр тий. Аа тий зүгээр снайпер таалцсан гэдэг ш. Гэтэ чи бодлооч өстө найс зүйлээ сая. Сандарсан даа алчлаа ш. Окей. Хаан энэ 124 окей. Ухцээ. Найс. Тэр ухцээ бууцсан. Тэр дахиад бас байх шиг байна да. 125 заяо. За. Тэгээд тэр цогцод дижтэй бас дахиад хүн байж байгаа. Хаанаас бод. Таасаа хүн байхгүй гэж боддог. Үгүй ч нэг нь алчлаа. Wait a minute. А нэг хүн арсан. 131. Кемпл чинь. 131. Одоо 125 руу цухтаачлаа. Тэр нэг шатны ард байна. Модон шатны ард. 120 тэр модон шат дэсэн дэ. Where are you little boy? За. Чирэг топ аравтай уурчсан багтчлаа. За.
О, тэн дэ өн. 129. Харцаа, харцаа. Найс. Одоо гоо тэрэггүй хана чи хүн байга. Надаа сум хэрэгтэй наа. Надаа гэлс, надаа наймар сум хэрэгтэй. Ёо! Баран талаас нэг. Баранлын нөхөр нокерцөө. Яй! Хөө нокерцэн үү? Усан дээр нэг, усан дээр, усан дээр. Усан дээрх нь би алцсан, усан дээрх нь алцсан. Йоо, найс, найс. За, би гэлс цамир хөтлөө. За, тэгээд тэр цаана уу шүү. 193-ын AC хавцаа цаана уу. Оо, ача одоо. Оо! Хэмэн өчсөн юм уу? Фак, за, наа чи хууч байшаа. Яй, яй. За, амжилт хойло баг. Оо! Йоо! Дөрөвт орсон. За тэгээ энэ хүү бичлэх юм аа нүдсэн даа бүгд дээр маш их баярлаа. Тэгээд таалагдсан бол мэдээж лайк, мөн subscribe авчи дараарай. Тэгээд subscribe гэсэн нь давшны хажууд хонх байгаа. Тэгээд хонх хонхоо дарснаар миний бидэгдлийг цаг тоход нахвална. За тэгээд peace. За тэгээд peace out.